Орлоо шүү. За, Дан Sound студид ирсэн байна. Олон хүмүүс киноны саунд ажлууд хийгдэж байна. Дан Sound хоёр инженер Кирах намайг сууж байна. Энэ дээр foley хийж үзэн. Дээрэс нь киноны sound дуугаралт 5 1 дуугаралт ямар юм тэр харцгаая. Кирах. Манай нөгөө нэг юу гэдэг NBA-ийн ингээд нөгөө ярьцлага авч байхад хажуугаар орж ирсэн ингэж ингээд гэдэг. Биш, энэ хэдэн зам байгаа одоо? Энэ дуураас нь эхэлж байгаа юм уу? Бүгдээрээ тэгээд одоо саунд өстэй. Аа. Оо. Тэгээ хэдэн зам гэсэн үг вэ? 90 зам байгаа. Ой, за. За. Хүний хувцсны ингээ биений ингээ хувцсны шүргэлдэж байгаа чимээ хүртэл орж байгаа юм. Ой. Дөрвөн дээр биш те. Тэгээ одоо ингээ ус руу унж байгаа чимээ гэхэд одоо. Би яг энэ зогсно. Жоохон ийм ийм байж. Жоохон ингэж юм байдаг тийм. Эхний одоо тэр цаанаас халахаж ирж байгаа. Аа, за, окей. Би зодолдож дуусан дуустал гаргана нэстэ. Тийм, бүх хөл ийш хөл байхгүй ч гэсэн ингээд хөдөлгөөн хөдөлгөөн тийм. За. Бэлэн андаа. Билээ. Анх удаа мэргэжлийн студид одоо юм билээ гэж үзэж. За, морины энэ араа морины хөлийг авъя. Морины хөлийг. Морины хөлийг. Тэр чи энийг эхлээд энийг хийж. Аа, эхлээд наадах. Морь тэр юуг нь аргалаад явж. Энэ юу яг яваа? Чамаас морь үдэл нохоо ч дуугарахгүй. Юуг нь яваа? Мэдэхгүй чи яг юу явуулсан. За, одоо аги бид хоёр Хийсэн юм сонсох чинь. Бид хоёрын саундаар хийсэн анхны уран бүтээл байдаг юм. Камера чи өөрөө нөгөө нэг хүнтэйгээ цуг явчихдаг юм биш үү? Чи зөвхөн 1 2 дугаар гомштой зөвхөн. Тэгвэл одоо энэний чинь ард талд нь дахиад морио хийн, мориныхаа алхаануудыг хийн. Тэгээ мориныхоо эмээл, бүр юу гэдэг те тэднийг бүгдийг хийж. Тэгвэл хятадын одоо хувцсны шуум ямар хувцастай материалтай байх вэ те. Хятад хүний хувцсны өөр байгаа шүү дээ. Тэгэхээр энийг өөр хийж болохгүй энэ хувцсаар. Дахиад өөр хувцсаар хийв. Тийм шүү те. Тэгвэл хятад хүний гутал нь ямар вэ? Ийм гутлаар хийж болох. Дахиад өөр гутал. За, ингээд бид нар яваад дуусч байна. Би ингээ камер харахаар л ингээд болимоор юм яа. За, өнөөдрийн үр бүтээл хэр байсан бэ анда? Үр бүтээмж. Оо, надад сууд. Йоо, аймар хэцүү юм билээ. Йоо, үнэндээ хэцүү юм билээ. Та хэд намайг хараад хүртэл ядарсан сте. Тийч. Зүгээр л. Нэр үнэхээр хамаг байдаг бүх юмаа гаргаж байгаа байхгүй. Тэр хүмүүс яасан? Бүтэн 2 цаг надаас илүү юм хийж байгаа байхгүй. 2 цагийн кинонд бид нар ч гэсэндээ тэгэл. Би тэгэхэд яасан 20 секундын юмд төртөж байгаа. Нус паста гаргаад. Саунд гэдэг бол ялчгүй тусдаа. Аа, гэхдээ яг foley хийж байхдаа унгасан те. Энэ сонгосон ш. Сонгосон ш. Сонссон ш. Чи намайг унгахыг сонгуулаад би унгасан юм бэ те. За, ингээд нэг өдрийн влог үзсэн та бүхэнд баярлалаа. Баяртай. Дандаа ингэж төгсгө. За, bye. Дуу яваарай.